Ус бол хүний биеийн гол бүрэлдэхүүн хэсэг юм. Хүний бие жингээсээ хамааран 55-аас 75% нь уснаас тогтдог. Ус нь хоолыг боловсруулахад, шингээхэд, шим тэжээлийг зөөвөрлөж ашиглахад, хэрэггүй хорт бодисыг биеэс хадагшлуулахад тусалдаг. Эмч мэргэжилтнүүд хүний эрүүл аж төрх үндсийн нэг нь цэвэр усны байнгын хэрэглээ гэж бидэнд зөвлөдөг. Тэдний зөвлөж байгаагаар бид өдөрт хамгийн багадаа 2 литр усыг ууж байх шаардлагатай. Хүн өдөрт амьсгалаар, хөлсөөр, шээсээр дамжуулан дунджаар 2.6 литр усыг алдаж байдаг. Шингэн баг зэрэг дутагдсан үед толгой өвдөх, тамирг уйдах, арьс хурааших, хурамчаар өлсөх зэрэг шинж тэмдгүүд илэрч болно. Мөн цус өтгөрч, даралт ихсэж болзошгүй. Иймээс ус бол бидний амьдралыг тэтгэгч нэгэн чухал хэсэг юм. Эрүүл мэндэд анхаарч, савлсан усыг байнга барьж явах хүмүүс ч их болжээ. Бонаква гэдэг нь Франц гаралтай сайн ус гэсэн утгатай үг юм. Бонаква савлсан усыг анх 1988 онд Герман улсад үйлдвэрлэсэн бөгөөд одоо Европ, Азийн олон оронд үйлдвэрлэн худалдаалж байна. Дэлхийд нэр хүндтэй Бонаква брендийн цэвэр усыг MCS Coca-Cola компани 2004 онд Монгол улсад үйлдвэрлэх эрхээ авснаас хойш өнөө хүртэл эрхээ баталгаажуулан чанарын өндөр түвшинд үйлдвэрлэж борлуулсаар байна. Бонаква цэвэр усны үйлдвэрлэлд хэрэглэгдэх усыг 5 дамжлагаар шүүдэг. Эхлээд идэвхжүүлсэн нүүрсэн шүүлтүүрээр шүүж усны амт, үнэрт нөлөөлж болзошгүй бохирдлыг шүүдэг. Дараагаар нь нарийн шүүлтүүрээр дамжуулан механик бохирдлыг шүүнэ. Үүний дараа эргэх осмос буюу мембран шүүлтүүрээр усыг нэвтрүүлэн усан дах гадны холцыг ионы түвшинд хүртэл маш нарийн шүүдэг. Харин дараа нь дахин нарийн шүүлтүүрээр шүүж эцэст нь UV буюу хэт ягаан туяагаар нэвтрүүлж нэн бактерийн үлдэгдлийг устгаж ариутгадаг. Усны эдгээр боловсруулалтын дараагаар дэлхийн Coca-Cola компани шаардлагын дагуу батлагдсан норм стандартаар тусгаалan бэлдсэн натрий, магний, кали зэрэг эрдэс давсуудыг нэмэлт эрхийн озоноор ариутгадаг. MCS Coca-Cola компани нь Монгол улсын стандартчлал хэмжил зүйн газраар лабораторийн чадвах, ур чадвараа үнэлүүлэн 2010 онд анх ISO 17025 итгэмжлэлийг авч үүнийгээ 3 удаа баталгаажуулсан бөгөөд энэхүү лабораторитой үйлдвэрийн дотоод хяналтыг хийн ажиллаж байна. Үйлдвэрлэлийн шат амжилт болгонд 30 минутаас 2 цаг тутамд хяналт тавьдаг бөгөөд үйлдвэрлэснээс хойш 12 хоногийн турш Бонаква цэвэр усанд хяналт хийж микробиологийн шинжилгээний дүнд үндэслэн худалдаанд гаргах зөвшөөрлийг олгодог. Жил тутам Аз Номхон далайн бүсийн төв лабораторид MCS Coca-Cola компани хэрэглэж буй шугамын усан дээр 260 гаруй, цэвэршүүлсэн буюу шүүсэн усан дээр 230 гаруй, савлсан усан дээр 240 гаруй үзүүлэлтээр шинжилгээ хийлгэж өөрийн лабораторийн үзүүлэлт үр дүнтэй харьцуулж хөндлөнгийн дүгнэлтээр баталгаажуулдаг. Бид харилцагч хэрэглэгчдэд 100% чанартай бүтээгдэхүүн нийлүүлнэ гэсэн амлалтандаа хүрэхийн тулд олон улсын стандартууд болох ISO 9001:2008 чанарын удирдлагын тогтолцоог 2010 онд, ISO 14001:2004 байгаль орчны удирдлагын тогтолцоог 2012 онд, OHSAS 18001:2007 хөдөлмөрийн аюулгүй байдлын тогтолцоог 2012 онд, FSSC 22001:2013 хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоог 2014 онд тус тус нэвтрүүлэн сертификатуудыг аван ажиллаж байгаа бөгөөд жил бүр давтан баталгаажуулдаг. Ингэснээр манай үйлдвэрлэсэн аливаа бүтээгдэхүүн нь чанар, хүнсний аюулгүй байдлын хувьд олон улсын түвшинд бүрэн нийцэж байгаа нь батлагдахаас гадна бид байгаль орчин, хөдөлмөрийн аюулгүй байдлын хувьд ч олон улсын түвшинд хүрч ажиллаж байгаагаа давхар нотолдог. Мөн манай компани дээр дэлхийн Coca-Cola компани хараат бус олон улсын аудитын байгууллагаас жил тутам нэгдсэн удирдлагын тогтолцооны аудит гэнэтийн байдлаар хийгдэж байна. Ус бол амьдралыг тэтгэгч, юугаар ч орлуушгүй нандин эрдэм билээ. Бид чанартай сайн усыг тогтмол хэрэглэж чадвал та бид эрүүл байж амжилтанд хүрэх бүхий л боломжийг нээх эрдний ундаа болно. Эрүүл биед саруул ухаан оршино. Бонаква хамгийн итгэлтэй ус.